Тийм их сандарсан юм уу? Аймар сандарсан, бүр тайзан дээр гараад нөгөөдөг чинь чичирч мичрээд хоолой молон тэгээд. Тийм их сандарсан юм уу? Аха. Бэлдснээсээ бүр 50 дахин муу. Чиний хувьд ч гэсэн адилхан бас их сандарсан уу? Уулын сандраагүй маа. Тэгээд Мэдэхгүй баазар дараал явсан чинь л аймар сонирхол. Тий, бүр аймар сонирхол тэглэж шүү дээ. Бид бүхэн болол авьяасыг хайж байгаа, шинэлэгийг хайж байгаа, ангайлах тэр хүмүүсийг хайж байгаа. Та гурав өөрсдөө нь тийм байсан гэж бодож байна уу? 50% л ах гэж бодож. Тэр та гурав үнэхээр 50% гэдэгтэйгээ адилхан тийм итгэлгүй байлаа. Тэгээд дуулал ч үнэхээр таарах хүн байлаа. Айгүй чанга хатуу үг хэлсэн. Гэхдээ энэ нь бол бид нарт бүр илүү тийм сургамж болоод энэ дээрээ дөрөөлөөд илүү том мөрөөдөлдөө хүрэх тийм алхам болж өгч чадж байгаа юм болов уу гэж бодож байна л да. Тий. Дөрвөн шүүгчээс айхгүй нү? Үгүй. Тэрүүс айхгүй нү? Яасан? Та айх гэдэг байгаа. Хүмүүс айгаад байна шүү дээ. Үгүй. Юунаас айгаад байгаа? Сандраад айх. Адилхан дөрвөн юмнаас чи адилхан дөрвөн. Зүгээр нэг Монгол хүмүүс юм шиг нэг нэгнээс айж. Янзах шиг хөөрхөн охидууд минь өөрсдийгөө авьяастай гэдэгтээ 100% итгэлтэй болоод эргээд хүрээд ир. Авьяаслаг монголчууд шоу та нарыг тосоод авна. Тэнцсэнгүй. Ямар бахархалтайгаар тэнцүүлсэнгүй вэ? Та гурав хамтлаг болоод удаж байна уу? Удаж байна ер нь. Нэг жилийн болох чинь бараг. Тий. Нэг жил. Ер нь өөр урд нь ингэж тайзан дээр гурвуулаа гарч дуулж байв уу? Ийм томоохон тайзан дээр гарч үзээгүй. Гэхдээ ер нь сургуулийнхаа заал маал тийм үү, тэр тайзан дээр бол зөндөө их гарч ирсэн. Тий. Аяз хамтлаг гэж одоо аяз дуулах уу? Орсон чинь нэрээ тайлбарлах гэж үгүй. Аймар гоё тийм уян зөөлөн. Яа. Яа.